сангийн ам, сангийн сайдыг магтаж болж чадахгүй дээ. Уучлаарай та. Ер нь бол төсвийг хэлж байгаа чи авчид бол энэ орлогоо яаж шаашаа дээшлүүлэх вэ гэдэг ихний хэлцүүлгээр их ярьж явах хэрэгтэй болов гэж би бодож байгаа. Одоо орлогыг ер нь яаж дээшлүүлэх вэ? Өрх гэр бүл одоо компаниуд ч гэсэн эх оныхоо одоо төсвийг тооцохдоо яаж орлогоо дээшлүүлэх вэ гэдэг талаас л ярьдэн шүү дээ. Ярьдэн шүү дээ гэж одоо та бүхэн бүгд мэдчихэ. Яаж орлогоо дээшлүүлэх вэ? Би түрүүн бас ерөнхий сайдын юуг сонссон өчтөр ажлын хэсэг дээр энэ асуултыг асуусан зүгээр хариулж байгаа хүмүүс бол гайл дээр нэг машин тавина л гэдэл нэг юм яриад лээ л дээ. Уул уурхаагаар гарч байгаа зүйлүүд дотор алт яваад байна уу, зүс яваад байна уу гэдгийг ялгана гэв. Уул нь бол дотор төлөвчдийн баар суурийг дээшлүүлэх л ёстой ах. Орлогыг дээшлүүлнэ гэдэг бол. Тэгээд наа жижиг дундын асуудалтай намайг холбох ч бол миний компаниуд болоод миний таньдаг нэг ч хүн анаас ч зээл аваагүй. Би гүйс засаглын ажилд оролцдог уугас. Шалгаараа намайг. Та надтай тийм зүйл ярих ч байгаа бол харин зүгээр өнгөө болох байх шүү гэдгийг хэлчихе. Зэр гадны хөвлөлөд гадаад одоо улсууд биднийг яаж дүгнж байгааг та бүхэн бүгдээрээ мэдчихэе. Монголд одоо эдийн засгийн хямрал бол болохгүй байгаа, болоогүй байгаа. Төсвийн хулгай дээдсэгтээ хүрсэн. Би бол санал нэгтэй байгаа. Энэ 2-3 сонгогдсон гишүүд зөв яах вэ? Би зүгээр буруу хардчих магадгүй зүгээр магтаад байгаа нь бас одоо ямар учиртай байд юм болоо зүгээр сайн бол ойлгохгүй байна. Гэхдээ миний хувьд бол магтаад байхаар зүйл бол бага байна гэж бол харж байгаа.